Оролцсон унаач Номон далай зогсол бүр сургуулийн сурагч Дэлгэрбатын Мөнх-Эрдэнэ унаж хорлуулж байгаа. 12 настай хүү унаж хорлуулж байгаа. За, хөтлөөд байсан хээр дааган дээр 3 даага өлгөж очоод хөтлөөд байсан хээр даагыг гүйцээд авлаа. Дааган насны уралдааны барианы 6-аар ороход үндсэндээ километр гаруй үлдсэн. За, бараг шахуу 2 км газар шимээ толгоогоо уруудаж орж ирээд сумын төвийн урд хавтгай голын тарих руу орж ирж байна. Гоё-Алтай аймгийн Шарх сумын Халиун сумын уяач аймгийн алдарт уяач Батзаяагийн мягмар сүрэнгийн маралдсан уралдааныг хөтөлсөн өнгөж эхэллээ. Говь-Алтай аймгийнхаа баяр наадамд түрүү магнаа дурласан энэ бор даагыг Батжаргалын Баяр магнаа унаж хорлуулж байгаа 14 настай хүү. За, түүний ар дээр Баянхонгор аймгийн Баян сумын уяач Төмөрбаатарын Бямдоржин урдан хар даага Баянхонгор аймгийнхаа гардын хувьсгалд түрүү магнаа дурласан хар даага аман зүгээр ороод ирж байгаа харагдаж байна. 451 номертой мордсон Говь-Алтай аймгийн Шарх сумын уяач бүх чулууны Наранбатын зээр талцан даага орж ирж байгаа харагдаж байна. Айргийн 3-аар явж байна. За, айргийн 4 дээр Говь-Алтай аймгийн Гуйлан тусганы уяач Арднаа Дархан Баатарын хээр даага за өнгөж явж байгаа дүдүүдээр жаахан за айргийн 3 руу ороод ирлээ. Дараатай явж байгаа хашир хүүхэд хаана яаж тавихаа мэдэж байгаа. За, дааган насны уралдаан үндсэндээ голын тарих руу ороод ирлээ. Барианы 6 руу ороход үндсэндээ километр шахуу газар үлдсэн. 25 хангайн бүсийн урдан дааганы уралдаан барианы 6 руу орж ирлээ. За, түрүү магнаад 252 номертой мордсон Говь-Алтай аймгийн Халиун сумын аймгийн алдарт Батзаяагийн мягмар сүрэнгийн урдан бор алзандаа түрүү магнаад турдалж аман хүзүүнд Баянхонгор аймгийн Баян-Овоо сумын алдарт уяач Төмөрбаатарын Бямбадоржийн урдан хар даага аман хүзүүнд дурдалж айргийн 3-аар Говь-Алтай аймгийн Гуйлан тусганы уяач Арднаа газрын Дархан Баатарын хээр даага айргийн 3-аар хурдалж 351 269 59. Хэр. 362 500. 795 номертой тавьсан Баян Баянчод өөрийгөө сайхан танилцуулахгүй юу? За, би Говь-Алтай аймгийн Халиун сумын аймгийн алдарт уяач Батзаяагийн мягмар сүрэн гэдэг юм байна. За, бор алзан даага ямар өгшөлтэй хаанахын даага? Бор алзан дахь Дорнод аймгийн Баасанжийн Батзаяа гэж ах юм унагаад байгаа. Энэ Говь-Алтай аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт уяач Даваа бүрийн мал ахаараа дамжуулж авсан байгаа юм аа. Өмнө хэд уралдаж яаж уралдаж Энэ хэд дэх үеээрээ мордож байна? Энэ өнөөдөр 7 мордож 7 орж байна. Энэ жилдээ. Тий. Сая аймгийнхаа.